UBS телевизийн 30 жилийн ой зориулсан Улаанбаатарын үдэш хүн төрөлхийн тоглолт 11 дугаар сарын 5-ны 19 цагаас UBS Баалст ганцхан удаа. Тоглолтонд үндэсний урлагийн их театр, улсын драмын эрдмийн театр, дүүргүжийн эрдмийн театр, цэргийн дуу бүжгийн эрдмийн чуулга, инээмсэглэл хамтлаг, хур хамтлаг, анир поп оркестр, хувир төрөө хамтлаг, хөсөгтөн хамтлаг, чун хамтлаг, шинэ продакшн, агло интертаймент, өнгөт инээд хамтлаг, мөрөөдлийн театр, ТВ коктейл, захиалгад инээд хамтлаг, хөдөлмөрийн баатар, ардийн жүжигчин сувд, цэрэн давг, ардийн жүжигчин долгор, чимцээ, ардийн жүжигчин Чингис хаан хамтлагийн ахлагч Чаргал сайхан, төрийн сойрхолд Монгол улсын гавьяа жүжигчин Сосор Барам, төрийн сойрхолд соёлын гавьяа цөтгэлтэн Гүр Базар, соёлын гавьяа цөтгэлтэн Яруу найрагч Хулан, Монгол улсын гавьяа жүжигчин Дуучин Уянг, Эрдэн Туя, Гом Бочор, Монгол улсын гавьяа жүжигчин Ядарч Мөнх Эрдэн, Хилч Дээги, Морин Хуурч Шин Цогэми, соёлын тэргүүний ажилтан жүжигчин Бата, Бүжигчин Бэмба, Дуучин Нар Оюу, Шилдэг Өрөмтэйлчид оролцсон. Асалбайг тэгэд цэгэмээн UBS Баалсын билетийн кассаар мөн бүрхайлч 77 тэгэд олоо 2002 гүнгүй хүргэн. Үзэгч та Дэдэш Лайв 900 Юни Лайв 88 төлбөр цугаар шууд үзэх боломжтой. Улаан Баатарын үдэш хүн тэтгэлийн тоглолт.